Амар мэндүү. Тулаа нэвртэй подкаст. Жилийн эцсийн эвлүүлэн нэгтгсэн дугааруудыг хүргэж байна. Баян арвин явхад хайрлаж гамнах нь бэрх. Хоосон ховхаа явхад олж долоох нь бэрх. Монгол ардын зүрэг. Чонны тухай хууч ярианууд. Өмнөх дугааруудыг эвлүүлэн нэгтгэв. 1. Миний танил Гисэржав. Дорногов аймагт очихоор машинтаа явж байтал нэг том чон урдуур нь хөндлөн дайрлагын шүү. Чон харсан 4 эр хүн бөөн баяр болж өнөөх чоноо илдэн хөөжээ. ГАЗ 69 машин хурдаа нэмэх тусам чон улам хурдаа нэмээд сунаад байж гин. Мах цусан бодоор бүтсэн чон милисэн талд мотор тэргэнд гүйцэгдэж ойрдох үед гинэт хажуу тийш зайлан зүхтана. Хэсэг цагаан дэрстэй хоолоод чон машин 2 хойн урдаа орон тоглож байгаа юм шиг болжээ. Гинэт чон бараа сураггүй алга болчихжээ. Эргэн тойрон эргэлдэж чоноо ирсэн боловч хавтгай цагаан талд газрын гав руу орсон юм шиг л сүнс өдрөгүй болжээ. Тэр хавийн хідэн цагаан тэрсийг нэгж ядж олсонгүй. Мань 4 анчин гайхшин тасарч дэмийл зогсож дурамдах юм болжээ. Тэгтэл жолооч нь машинаас буухыг хориглож юу ч болсон эргэн тойрноо сайн ажий гэж зөвлөхөд нөхд нь үгэнд нь орж 4 зүг рүү 4 анчин харуулдаж дурамдах юм боллоо. Урагшаа баруун зүүн тийш юу ч харагдсангүй гин. Нэг нөхөр нь арын цонхоороо өлийгөд гартал машины ард нөгөө чон амаа хангааж шүдэ яар залган зогсож байна гин. За тэр хилээгүй юу? Машинаас битгий буу гэж би хэлээвэз. Чон ер нь биднээс ухаантай шүү. Та нарын хин нэг нь буусан бол яг л толгой дээр чинь мортгоор зэхэж байсан байна гэж жолооч хэлв. Гоо одоо тэгээд энийг чинь яах вүлээ гэхэд яах юу ах вэ? Машина ухрааж чоныг илдээ гэж гин. Тэгээд тэд машина ухрааж чонж зүхтэж гин. Тэр үед хойноос нь машина эргүүлж чоноо илдэн гүйцээд очтол нөгөө чон чинь харин машины урдаас харааж ГАЗ 69 машины дээр гараад хөвтөж гин. За одоо яадаг вүлээ? Ерөөсөө бид аль эрт буудаад алчих байсан юмыг товхурхаж буудахгүй хөөж явсаар чонон дээр л хүлж гүйцлээ байна гэж зарим нь ууралж дээрээ хөвцөн чоныг машины бүхээг доороос гараараа түлхээд үзтэл чон нь хар хур дугарч бүхээгийн бэрзент өнгийг хазаж урж байгаа дуулдана. Ингээд 4 анчин маань чонныхоо гидс рүү машин дотроос хэд буудаж гинэ. Нөгөө чонч чимээгүй болжээ. Чон өгсөн юм байлгүй. Чимээгүй. Муу зойлгийг хэмэх буудсан. Гисээр мань 4 машинаас бууж өгсөн чоноо авах гэтэл чон нь өсчихгүй алга болчихсон байна. Хайчдаг золгов гэж бүгд л ам амаа барьж гасалцгаажээ. Гэтэл жолооч машинаасаач буухгүй тамхи багуулад дуугүй суугаад байж гин. Шүн болсон хойно чончгүй, чонын өсчихгүй буцаад явлаа. Гүй, тэр чон ер нь хайчдаг байна гэж биеэсээ асууцгаана. Жолооч та нарыг буутахаас өмнө машинаас буугаад хоошоо цогж арилсаа гэж ам нээж гин. Гүй чи тэгээд бидэнд хэлэхгүй яасан юм гэж нөгөө 4 амандаа шуугилджээ. Та нар шиг анчид чон алдаг юм биш. Тэр чон ч та нараас ухаантай юм билээ. Чон бол маш гүйлгээ ухаантай, эр зоригтой, эрлэхэг амтэн шүү дээ. Машины хойноос дагаад явсныг л бодолтой. Гүй, тийм гүйлгээ ухаантай, тулгарсан аюулд шийдмэг зоригтой ханддаг чоноос өөр амтэн энэ дэлхийд байхгүй. Хүнээс л ухаан сэлж амиа хамгаалж байгаа амтныг алж хоройхын хэрэг юу вэ? Ир чадлаараа өөрийгөө тижээж яваа амтэн шүү дээ. Бид бол гидсээ тижээх гэж яваа биш. Зам тохиолдсон амтныг тохуурхан тоглоом хийж амьд байгаль сүтгэж байна гэхэд Хөөе нөхөр жолооч та арай өөр үзэлтэн биш үз? Намаас чоныг малын дайсан гэж зарласан. Та түүнийг юу гэх гээв? Чон ч өсөж өгөхгүй тулд
юм барьж итгэл болно шүү дээ. Энэ бол байгалийн зам хууль. Тэр хуулийг та бид өөрчилж чадахгүй байхаа да. Тийм үгүй юу? Гэж жолооч ширүүхэнд асуугаад авав. Нөгөө дөрөв юу хэлэхээ мэдэхгүй би рүүгээ харав. Өнөөдрийнхөө ангийн хиймэрхүү байдалдаа өөрсдөд буруугаа өгөөд манд өрвөн анчин чонын тухай хөөрчээ. Дорж намжил ин ярив. Тэр жил манай Сүхбаатар аймагт нэг анчин хурдан бүүрээд моцикл даанд явж гин. Чон ихтэй байдаг талд очиж дурандвал хашгүйнийг чоны бараа харж алтай. Мотоциклийн хурдаар чононд дороол тавиад буутчихаж гин. Чон ихлээд 60 км-ийн хурдтай зүхтаад сүүлдээ мууцаар 30 км-ийн хурдтай цогж гинтэй. Хизээ эцгийнх нь үзэх гэж мань анчин хурдаа саагаад дагаад л байж. Өнөө чон эцэн туйлдгийн даваан зүхтгаа болоод эргэж хараад хэвтчихэжлээ. Тэгсэн мань анчин чононд 8-9 метр зайтай очиж зогсоод моциклээсээ бууж тэрийг цондогдох гэж доошоо харах тэрхэн хараа салгах агшныг ашиглаад ганцхан цовхроод анчны толгой дээр мордоод багал зурдаж унгаад бариад идчихсэн гэж байна. Гүй тэгээд өвлийн цаасан дээр мөрийн үзэхэд 8 метр газраас гинэт үсрээд дээр нь буужчихсан байна гинвэлээ гэж ярив. Тэгэхэд нөгөө хашир нь ин ярив. Манай нутагт дугар гэж нэг чонын ирлэг байлаа. Тэр нутгийнхаа хамаг чоныг алаад оосоход ганцхан чон л алагдахгүй үлдсэн гэдэг. Чамайг заавал ална гэж бодоод тэр чонын гүйдэг газар тосож суугаад хүлээж байтал нөгөө чонч яг урдаас нь чиглээд ирлээ гин. Толгойн цан хөөрөг болчихсон. Бөөн цагаан юм л үүдэн хаймар айртаад ирэхэд буудаад л орхиж. Нөгөө чан чинь нэг том цагаан юм хайчаад давхаад явчихжээ. Нөгөө хайсан зүхтаасан цагаан юмыг нь очиж үзвэл дууны толгойн яс байна гин. Чон тэнд анчин би гэдгийг мэдээд дууны толгоогоор халах хийж өөрийгөө хамгаалж явсан байна гиндэ. Гэж яриад тэдний хууч яриа төгсжээ. YouTube дээр Тулаа нэртэй подкаст. 2. Чон гүлглэж эхэлсэн үе байлаа. Эрэм цагаан талаар хөнгөн дэрэгтэй дарга жолооч 2 торох юмгүй жирэлгэн. Цагаан зайр сүргээрээ хуйлран бужигнаж зарим нь замын хажууд үргээжгүй харж зогсон. Ноднон жил чон гүлгэлсэн нүх хаана байлаа гэж даргыг асуухад "Гүй энэ үхэн гүвэд аваад хүрнэ" гэж жолооч хариулав. Тэр хоёр давхиусаар чонын үүрний ойролцоо ирээд мөр харж байдлыг ажиглан дурандлаа. Чон гөлгөлсөн шинж илэрсэнгүйд шууд очиж нөхийг үзгээр ярилцаад өөрөнд нь төгөж явтал нэг том чон гараад хөмгөө зүхтаачхав. Жолооч машинаа зогсоож тэр чоныг дурандан ажиглаад гөлгөлсөн эсхийг тааварлан ярилцав. Эргэж нэгч харсангүй зүхтаасаар далд орохыг бодоход гөлгөлс нь гарцаагүй боллоо. Хэрвээ гөлөглөөгүй чон бол заавал эргэж харах, зам мөрих, хөвтөж нуугдах зэргээр олон янз байдалтай болдог юм. Дайснуудыг хойноосоо хөөлгөх, гөлгөлсөн сэжиг авахуулахгүй тулд эргэж харддаггүй зүхтдаг юм. Чон их ухаантай амьтандаа гэж өвгөн жолооч ярина. Гэвч дарга итгэсэнгүй. Нүхэн дээр очиж мэдийг гиснээр тэр хоёр чонын гүүрэн дээр тулж очлоо. Тэгээ чагнавал нүхний мухарт нэг олон гөлөг янаж дугурлах нь тод сонсогджээ. Маргааш өглөө үүрээр ирж отохоор буцаж давхиулав. Өглөө өөр шөнийн заагаар босож ирээлгсээр өөрөнд өгч явтал нэг том чон зүхтаж харагдав. Түүний хойноос тоос татуулан хөөсөр гүйцэж очтол нөгөө чоны хүзүүнээс том ховын зүйлтэй байхыг дарга жолооч 2 хараад гайхав. "Гүнч юу вүлээ?" гэж өвгөн жолооч хэлээд хаазаа хасах төдийд буун дуу тасгийн дугарч нөгөө чон нам унахын тэрэ. Хоёулаа тэрэгнээсээ бууж түүний дэргэд очвол 8-ын төмөр ховон хүзүүнээс нь дүүжлээстэй хിവэрэ байх юм. Дэлэн хөхөн сэрийсэн хөөрхий чон урт улаан хилээ унжуулан зууж
шүдэ ярзан амьсгалаа хурааж байв. Гэтэл нөгөө ховин ам орж хөдлөх нь бүр айдас хүргэв. Улаан нялзрайг 7-гийн 7 бэлтрэг нөгөө ховингаас овон цовон гараад ирэв. Өчигдөр биднээс хар авч зугтсан их нь айлын нутаг дээрээс хөсрийг ховин авчраад гүлгнүүдээ хийж үүрээ бууруулан зугтаж бидэнтэй дахин таарсан нь тэр байжээ. Чон гэдэг амтан ухаантай гэдэг нь үнэн шүү гэж миний нэгэн танил сонирхуулсан юм. 3. Хавар нослоод зэлүүд говруу тавьсан тэмээнүүдийг хайхаар дамчаагаа хул морио унаж цахиур бууга өрөн дэрстэн голыг уруудан гэлтрүүлсээр алаг нуурын говьд ил гарч ирлээ. Барта замаас гарч уужим тайван болоход дөрөөн дээрээ үндийн хатруулсаар суугаатын хар ууланд гарч алсыг харуулдан суутал юр бишийн сонин юм явж үзэгдэв. Хайчийн уснаас нааших уулын элстэй билэр нэг явган хүн хідэн цагаан саарл ямаа тусаар яваан хүн амтан зустдаггүй энэ эзгүй говьд сонин аж. Дамчаагаа "Гүй чин юу байдаг вүлээ" гэж эргэлзснээ ажийн нуруунаас нэг ядарсан хүн хідэн ямаага туусаар алтай нуруу өөд яваа юм байна. Энэ халуунд унаагүй ямаа туугаад усгүй их говийг яаж туулна да хөөрхий гэж тэр боджээ. Тэрээр бөөгнөрн салхитах тэмээнүүдийн барааг хажуугаар нь зээр хулан дурандан хэсэг сууснаа нөгөө ямаа туусан хүнээ эргэн сонирхлоо. Энд тэнд бутсөөг ургасан сайрыг уруудан нилээд дөхөж яваад "Гүй энэ хүнтэй тосож уулзаж тэмээгээ асууя байз" гэж бодоо дахин сайн дуранттал ямаа туусан хүн биш олон чон болох нь ажиглагдав. Тэдний зарим нь газар шинжлэн ийш тийш ажиглана. Зарим нь бут руу сарин шороо маналцтал хаяглана. Хоёр нь газрын аль өндөрлөгийг барин харуул харан аюулаас сэргийлж явах юм. Тэд дамжаагүйд улам дөхөж ирэв. Өвгөн чоннуудыг тоолон 13 гэж аман дотор уншив. Тэр чоннуудын дунд холбоотой 3 чон явах бөгөөд дундх нь босоогоороо хойд хоёр хөл дээр хүн шиг явах ажээ. Хичээнгүйлэн ажиглуул тэр чон урд хоёр хөлөөрөө хөндлөн модон дээр тохон цогноон явах бөгөөд хөндлөн модны хоёр үзүүрээс нэг чон зуужээ. Дамчаагаа ан аав хийж юм үзэж нүд тайлсан хүн хэдийч ийм сонин тохиолдлыг юр үзээгүй билээ. Тэгээд олон гуринхатсан чон яаж ч мэдэх учир цахиур бууга дотрлон чоннуудын дунд хараалан буутахад хээрийн хад уул том бууны дуг нижигнүүлэн цөөрайтууллаа. Чоннууд айж сандран хумгүй талын улаан уулыг чиглэн өргөн талаар сунан харяасаар алга боллоо. Харин ганц том саарал чон яг тэндээ хөдлөхгүй хэвтээ түлтэв. Өвгөн босож мориндоо мордож хогшуулсаар түүний дэргэд хүрв. Хөөрхий амтан урд хоёр хөлөө нарийн шилбээрээ хавхан тас авахулжээ. Ер нь хавханд авахулсан чон хавхнаас арай дээхнүр тэр хөлөө өөрөө тас хазаад хавхыг хөлийнхөө тасаргаатай орхиод зугтдаг. Сүрхий тэсвэр хадуужилтай зоригтой амтан. Нөгөө урд хөлгүй чон намайг хараад л таг хярна. Хажууд нь хоёр үзүүр нь чонын зуултад идэгдэж нарийдсан уртаараа дэлэм хэртэй бургас хөсөр хөвтөх юм. Ийхүү хөлгүй болсон нэгнийгээ хоол тижэл бараадуулахаар аялж явахдаа дэлэн бургас ашиглан авч авсныг бодоход чон гэж ухаантай амтандаа гэж дамжаагүй аавд ярьдаг байсан гэдэг. Та чоннуудын тухай хууч яриаг үзэж ба сонсож байна. Намайг дэмжиж сэтгэлдээ үлдээж лайк товчон дээр дараарай. Таны энэ үйлдэл намайг дэмжиж буй том тус юм шүү. 4. Өвлийн шөнийн уртад туйл сайлах, үлгэр домог ярихыг сонсох хичнээн сайхан байдгийг бидний үеийнхэн андахгүй. Бэлчээр усны сайханд өдөржингөө идэшилж ундаасан хон ямаа тэмээ үхэр орой бүрийгээр хотлон дулаан өвөлжөөний хувраа бууцанд хивж хөвтгөн тавтай тухтай. Том ах нь их бэргэн дунд баг бэргэн нар хүүхдүүдэд тэрвэрхэн тэрвэрж хөтлөхийг нь хөтлөн
Дагуулхыг нь дагуулan шугалцаар манад шүн болгон ирж цуглараад ааваар үлгэр домог яриулна. Мөн өөртөө ч хөөрцгөн. Тэр өвлийн нэгэн шүн аав маань үхтэл үр харам гэж айддаггүй мөн үнэн өгшүү гэд яриагаа эхэлснийг сайн санаж байна. Аав минь өөртөө тохиолдсон чонын тухай нэгэн явдлыг ийхүү хуучилсан юм. Гол баримтгаа бүрэн тайснаас арай хойхон гин. Бог ногоон цатаад байжээ. Аав цэргийн алба хааж хангаа нутагт цэргийн акт малддаг байж. Нэгэн шүн олон акт мордоо манаад үүр гийгэрхэр шүнийн турш улилдсан хээрийн саарлуудыг хаана хэвтгийг харуулдан суужээ. Тэгтэл баян хайрхны баруун хамрыг даган хоёр том чон шогшин явсаар том улаан хадныхаа үүрэнд ороод хэвтөвгэн. Аав маань адууга бэлчээчгээд отрийнхоо майханд орж цэрэг найз соднон пилигээ дагуулan нөгөө хоёр чонын үүрэнд өгч явтал том чон нүхнээсээ ухасгийн гараа зүгтчихв. Харин дэлэн хөхөн сэрээсэн нэг жингэр чон гарч ирснэ. Үүрнийхээ хажуу талын тогтоол устай хонхроос нэг юм зууж эргэн үүрэндээ ороод төдөлгүй бөөрийнхий юм зүүн шилэн хүзүүн дээрээ тохоод умхумгүй зугцсан гин. Аав соднон пил гой хоёрч түүний хойноос морины хурдаар хөөж дөхөж очин хид хид буудвал нөгөө чон твдэн эцсийнхээ чадлыг гарган харайж нилээд холдоод нэгэн том модны даригтэйгүр годройтон унснаа босож нөгөө юмаа зуусаар хурдлан гөвөөд авахын цацуу соднон пилгуа буудан унахжээ. Тэр хоёр унсан чонны дэргэд давхин ирэхэд зууж авсан юм нь нарс модны өгөрч өмхөрсөн том уур байлаа. Энэ бэлтэргүүдэл үрнээсээ зууж гарсан байх ёстой. Гүй хачи юм аа та гэж хэлэлцээд ойрхон харагдах нөгөө дарихны хажууд ирвэл малын ойтон гүзэнд нүдэ нээгээгүй нялх бэлтэргүүд шуугилдаж гэнэж байжээ. Чон барьсан малынхаа гүзээг хагалдаггүй. Тэр гүзээг сэвснээс нь салгаад усанд дүрж байгаад нойтон хадгалдаг. Усгүй газар бол гүзээ дээр байнга шээдэг гин. Аюул гарцаагүй тулгархад худлаа унаж гүзээнд хийсэн бэлтэргүүдээ орхиод өөр юм зуун зүхтаад амчныг хуурдаг аж. Энэ учрыг мэдэх амчид чонын ухаантайг бишрэн шогшролдон өнчин хоцорсон нялх амттыг актийнхаа отрын гэрд авчран томоо болтол тижээж билээ. Үхтэл үр хармаа гэж хүнд байтугай адгуус амтнд хүртэл байдаг юм байна. Чонны тухай хууч ярианууд. 5. Чоныг малын дайсан чих гарнууд мэхгэр гидэс орог саарал олиггүй зүс хатуу санаад залт арахт гээд аль муу муухагаар нь дуудан толгой сэгсрэн халаглах нь олонтоо. Гэтэл түүний ир зориг эрэмгийн чадал хурц хурднаар нь давс хужир нэмэн хөвсүүрэгдэн хөөрөгдөж нүд сэргэн алга дэлгэх нь бас бий. Тэгвэл миний бие арай өөр талаас нь бичүү хэмээн үзэг цаас хоёрыг уралдуулахад чон зүүн совинтой амьдралыг арсалдан тэмцэн олох нарийн ухаантай бэрх амтан гих гэсэн юм. Манайх овоотын зүүн сугад намаржаандаа налааж байсан цаг. Үлгийн шандын байшингаасаа гэрийн бүрээс дээвэр туураг авчирхаар явах дайламда тийшээ жаахангүй идэлтэй хариулгын хонь ямаа бэлчээрийн унаг сарваа гоочлох болж гэж ярьдаг болсныг санаж юмыг яаж мэдэх өвгээд огтор шараа үрч өндөр хэрэг унаад гарав. Байшингаасаа ойр хавийг дурандчаа байтал улаан хилээ унжуулсан азарган чон өвөн шогшиж харагдана. Морь малын үнрээр овоод өгч явна. Би хаалганы завсраар замаг сон амьсгаагаа дарлаа. Морьдч чонын үнрээр тавгүйрхэн хамар амаа тачигнуулан шуухарч айгүйтэв. Чон урт улаан хилээрээ сайран хошоороо шилэмдэн овс олцтой хэмээн нүд сэргэн толгоогоо хідэнтэй сэгсрэв. Дайрах болохоро тэгдэн амтын юм. Би овоо хараа холбон шагааж дал хавсруулад гохоо мултлаатгав. Өнөөх маань унан тусаад шархаа ноцсон нумнаас тавьсан сум луга адил цойлон харвлаа. Тарган хилээрээ хойноос нь сүүл даран тэнзэн ташуур далайн үсэргэв. Боохоо харваан дундаа 2-3 удаа зог тулсан газраас юм шүүрч харагдав. Завтаач, зайтаач золиг болтоо гэж бодож явв. Зодлог хайрхны жалганд орхоос нь өмнө
Чамааг хуухай, амжуулна да гэж мэрийн үсрэгсэн минь хаа байх вэ? Өндөр эрэг дэрэмгээс дүүлэн далд оров. Түүнийг тэгж алддаг байгаа. Ирсэн замаараар сурсан зангаараа эргэж явтал савраа чирсэн чон түрүүн газраас жижиг ботуулыг үнцээр нь ховх татан авч одсныг мэдэв. Чон өвс үл өмгдөг юм чинь энэнд нэг л учир байна гэж бодон ботуулын үлдэгдлийг өвөртлөн ирж самдан гийлахтаа үзүүлв. Тэр таван ухаанд нэвтэрхий бэлгийн чандад төгсүрсэн бараг л бандит болсон их эрдэмт номтой хүн билээ. Гялах дүлгөөн ухаалаг нүдээр намайг удаавтар сонжин харснаа муухай мөшиж. За хүүхээ, чи чинь Орос Монгол дамжаа дүүргэж мэрэгжилтэй болсон хүн гэхэд үүнийг мэдэхгүй байдгийн жаахан базаахгүй яа. Гэхдээ хүн юм бүгдийг мэдэх гэдэг хэцүү. Адгуус мал араад нь жигүүртэн нээлт хийдэг юм. Тэд суман согоо буюу жавхаалаг башир, хойлгийн мах, шалзан шивэ, алтан гагнуур, хошил цэцэгт, төмөн наст, ортууз, хурган засаа, ойм гээд ясны бэртэнг бүрхээж, цус бүлэгнүүлэх, шар хайнах эмийг чанартай өвснөгөө зөв совингороо олдог юм. Ингэж адгуус араатан зөнгөөрөө өвчнөө илаашруулан амьлуулдаг юм. Хүж дэлхийн амин голтон урт наслах, удаан жаргаха олж харж онож тааруулдаг нь учиртай юм шүү дээ. Урд нэгэн маанагдуухан ир шунаг сэтгэлдээ автагдсан хээлтэй согоонд сум нүүлгэж, ясыг нь бэртэж, цусыг нь урсгаж, хээлийг нь гажаасан юм гэдэг. Тэр шархатсан согоо жавхаалаг башир төвдөр юм дүүжин. Олон идэж илаарсныг хүмүүс олж мэдээд суман согоо гих алдартай танг нээснээрээ ангаа хухаанд мөнхөрчүүлсэн юм. Тэр луга адил шархатсан боохой хурдан цагаан буюу чоны ботуулыг нээсэн юм шүү дээ. Орос номд тааралддаг Песчанка Волосовидная гэдэг ургамлыг дуулаа байлгүй. Тэр чинь байгаа юм да. Манай урдах Дамна хушуу болох Сэцэн хаан аймгийн Орлоо мэргэн хутагтын шавнараас тодрон Баян мөнхийд залран отож ламтан болон өргөмжлөгдсөн даа бандид Иштаржа гэдэг эрдэмтэй номтой марамб байсан юм. Тэр марамб байн ууланд гарч эмийн ургамал тангийн бүтэц хайдаг байж нэгэнтээ хээр хонголжээ. Үүр шөнийн хагцах үеэр цахиур бууны нүргэлсэн бүглүү дуугаран төдий удаагүй байтал майхнаас нилээд доохноор нэгэн чон хөвтөн босон учирсан зовлондоо шаналн яваа харагдаж гин. Тэг тэгсээр хадлаг шовх толгодын дундуур шингэн арилжээ. Даа марамб чоны мүлхэж хөвтөн босоо явсан газрын өвс ургамлыг нь түүгээд мамб дацсандаа ирэн тунгаан шүүж ам амирлахгүй хийгээд илааршин төгөлдөрчих мэрэгэн суургаал оршва гэдэг судар бүтээсэн юм гэдэг. Чиний тэр яриад байгаа ботуулын эд шидийг даа марамб Иштаржа анх ажигласан нь энэ юм. Манай нутагт шарв гэдэг балгавал балгачдаг, барьцалдуул барьцалдчихдаг зүрх огшоостой нэг залуу байсан юм. Дөрөө чангалахаараа бүр айлингаа алдана. Тэр нэгэнтээ архины аагаар морьтойгоо гууж алганд унаж дөрвөн хавраг гарын сарвуу хугарч нүүрний арьс гүрээгөө хүртэл зүсэгдсэн байлаа. Би түнд чоны ботуулаар хийсэн танг шинэ хоньны борог шөлөөр даруулан 2 удаа жалавчийн усаалах хугацааны зайтай баг гарын шаазангаар уулгав. Хацарт нь эдгэрлийн ягаан туяа цөмийн бүдгэрсэн нүдэнд нь эрүүлийн цог улалцж ирэхэд одоо яаж байна да гэж лавлахад за байц хідэн адуу маань их үлзэйтийн өвөрт байсан. 2-3 хоног дампуурчглаа. Жүүжээгийн би тааруухан дуулцсан. Тийшээ морддог юм билүү дээ гэж шаал ондоо юм ярьж зовлонгоо бүрэн умартсан байв. Нутгийн минь нухчаад цэнхэр улсын салбар сархиаганд дэлхийн тавцнаа өрсөлдөх чадaltaй шидтэй юм. Орчлон дэлхийн ухаалдаг эрдэмтдтэй жингийн тавгнаа түлхүүхэн дарчих ухаан дард мэрэгэн хувраг оточ нарч Монголд байдгийг чоны ботуул хэмээх ургамлаас ургуулan бодоход ийм буюу.
миний уугуул нутаг ус бол Хэрлэн Барс хотын чуулганы Макси Мати Далаа цэцэн хаан Нава нэрнгийн аймаг Мэргэн гүн Цэрэн Вандун хошуу билээ. Хошуу ноёныхоо зараалаар нэгэнтээ зарим нэг хүнийг өвөрлөгчийн шилийн гол аймаг руу ноос ус арьс шир хүргэх хооронд нь давуу дайланб горил будаа юухан хээхэн солбуулан 8 арилжаа хийлгэхээр жингийн урт цуваа хөдлөгчээ. Тэдний нэгэнд миний эцэг гомб цэрэнг явуулсан юмсанч. Тэр хошуу тамганд чамалхааргүй алба хашиж туслагч зангич болж байсан гэдэг. Ухаан сэргэг тангад Монголтой хятад хэлийг ойлгодог болохоор эцгийг минь нүд чих бол гэж зарилгаа болгосон байж болох юм. Отхон жинст малгай духтуулан олбгон түндлэн суусан хүн жингийн урт цувааг даган гэлдэрх нь нэгэн бодлын зэмлэл мэт бодогдох боловч гомдох зүйл үгүй билээ. Залуу зандан насандаа газар үзэж нүд тайлах, хасрын удмынхны зан жаягтай танилцах нь бас чиг баярлах гилаахын сэтгэл төрүүлж байсан биз. Тэгж нутгийнхаа хашир жинжтийг дагахдаа өдлөх буудлах газар сонгохоор хагас өдөрчийн газар тэргүүчлэн явдаг байжээ. Усны олц, ургамлын гарцыг ажин, талын цагаан зээр, хар сүлд, зөөгөө ладууны аясын үзүүрийг тандаж явахдаа үзүүр тохоо хэрийн сундаг гуйлан дурангаар дэлхийг шинжиж дээрхийг нь сонждог байж. Жинчид Жанжаа нутагт Содном Довдонгийн хилийн дээс алхуулн нилээд гүнд нэвтрэн шилийн богд хайрханд төгсөн үйсэн. Талын цэнхэр зэрэглээ нэгэн үе тодрон, нэгэн үе бүдэгдэн далаа тэнгис лугаа адил давлгаална. Нэгэнтээ дурангийн хараанд нэг цэг шиг хар толб торж тэрээр давлгаанд хөвөн харагдах нь зохиолд гардаг загасчны өнчин зав гэлтэй ажээ. Тэр нь айжм зөвсөөр л байж. Сайн ажваас бүхнөөс нь нэгэн хүүхэн зуурсан тэмээ хөтөлсөн 2 саарал нохоо байж гин. Гэрийн нохоон сүл гидрэгэ, хээрийн нохоон сүл урууга гэдэг. Гэтэл говь талын малчид бар дуутай эр хар нохоогоо хотоо мануулдаг болохоос биш урууга сүлтэй 2-2 зүс бууруу чонон саарал нохоогоор бас тэмээгээ хөдлүүлдэг байх нэ гэж өвгөн гайхшран харж байтал үгүй нэг л биш гин. Тэгээд бүрдээс холдож манханд нуугдыг хийжээ. Баян бүрдийн захад ноход тэмээг бурантагнаас дугтчин хөвтүүлээд бүхнөөс зуурагч хүүхдийг нөгөө 2 нохой тэнчилдэн буулгаж харагдав гин. Айхуулан ажваас тэр нь ноход хүүхэд биш гурвуула чон байжээ. 2 чон ус долоонго ээлжлэн тал тийшээ сэжиглэн хараачлна гин. Залуу тайж замаг мултлах ихэд хашир өвгөн хоригөлжээ. Тэмээнээс буулгасан чон нь аманда мод хөндлөн зуугаад салахгүй байх нь нэг л хачин байж. Гинэт буундуу тас хийгээд нөгөө чонын зууж байсан модны 2 үзүүрээс тэмээ хөтөлж ирсэн 2 зууж аваад жилийн отж гин. Хаанаас хэн буудав гэж өвгөн эргэн хартал залуу тайжийн урт хард бууны амнаас хар саарал утаа суунаглаж байсныг бодоход тэр буу алдсан ажээ. Ноос зогдор нь хөглөрч нүдэн ширгэж тураалынхаа туйлд хүрээд чонын боол болсон хөөрхий муу тэмээн жингийн ижлээ хараад ховингаар ус асгах лугаа адил нулимс унгаан цааш шингэж буй дороо дуугаар өрөвдөлтөө буйлж байсан гэдэг. Хэрв хүний хилээр ярьдагсан бол хизээний хийсэн ямар үйл айланчгаар чонын боол болж амиа алдах шахан тамаа цайсан тэр тэмээ зовлонгоос гítэлгэх ачид гигэн бурхан сахиус минь өршөөн сойрхож авварлаа хайрл ижил сүрэг минь нэгүүлсэнгүй их өршөөлдөө аваач гэж гуйгүйсэн бизээ. Малтай хайртай монгол хүний ивэлэр тэр тэмээ ширээ хүрэн ат болтол төвхөлзөж байсан гэж эцэг минь ярьдагсан. Холын замд чонтой таарлах сайн гэж бэлгшэн тэдний хойноос хөдлөсөнчгүй. Ахаад буу шидэмж болсонгүй. Айна цааш үргэлжлүүлж зорсноо гүйцээж дараа жилийн хаврын ихээр нутгийн зүг жингийн урт цуваа иргсэн юмсанжээ. Тэгээд Жанжаа хутагтын хошуу нутгийн дээс алхуулан орж ирэхэд 10 хүлт 3 чонын сураг даргаан хошуугаар нэг таран хэрхэс айдастай яриа газар авсан байжээ. Тэр нь урд жил бидний харсан өнөөх гурвал байх гэж жинчид бодцоож.
егүүзэр ламтан галсан жамц гэгэнтэн ад зэтгэр үлзий бусын муу нүгэл шүглэх нь гэж альцсан ажээ. Бугч үтгэр нүүрэлсэн ад зэтгэрийг шилийн сайн ир тоороо бандаар намнуулвас нутаг хошуунд минэх хэрэг болон тэгээд ч түүний ялаас нь жаахан ч атгай гэтлгэж болох юм гэж жанжаа хутагт соном довдонтон зарлиг буулгажээ. Жанжаа хутагтын далдын санаа нь тоороо нутаг хушуундаа байгаа эсхийг мэдээ зогсохгүй чон намнуулах дайлмаар өөрөөр нь өөрийг нь зуруулж хулгайн шуугааныг намжаа игж ботсон хэрэг юм байж. Ноёны зарлагтай зарлаггүй хэд хоногийн өмнө тоороо банд шилийн богдод шившлэг уншилгаа уншиж сангаа тавьчихад бууж явахдаа 10 хөлт 3 чоныг харжээ. Шилийн сайн эрийн морь гэдэг бол тэрэгний яндан цагаан бишэн болохоор хоёр нөхрийнхөө хамт давхиа буутчихаж. Жалганд оронгууд чоннууд зүг бууруулан бартаа бараадан зулран алуугалжээ. Талын хөх чоныг хөөж тарган мордыгоо алахгүй гэдгээ мэдэх тооройтон элдэж агнахч гисэнгүй. Жалганд юу үлдээснийг үзэхэр самнав гин. Хоёр нөхөр нь алга гэд ирэхэд тоороо жалга өнгийн харваас нэг чон хамхуулыг дээрээ 100 атрилд нь нуугдсан байжээ. Тэгээ тоороо бантдан ноёнтой тэрслэж би зүхтааж яваа. Малгай тэрсэлж чи зовж явна. Талын хөх, шилийн хөх бит хоёрын ахуй амьдралын агаар нэгэн буйзаа. Ир чадлаар амьдрагч чи зөнгөөрөө бол. Ир зоргоороо тэмцэгч би зангаараа болъё. Зовлонд чамд хаалдахгүй гэж бараг хажууд нь хилээ зогсоход нөгөө чон хүний хэл мэддэг юм шиг аюулт мэсэн шүдэж яар зайлгсанчгүй. Архирч ааш харан шангааж гаргасангүй. Нүд бууруулж байсан гэдэг. Урд хоёр хөлөө хавхан тасдуулсан тэр зовлонт чон хотод дүүлж хон шүүрхэн нэгэнтээ өнгөрсөн юм байж. Харин холдож цагалсан нөгөө хоёр чон нь ав хоморгийн хөлд өртөж алтан овооны ар шилд арьсаа хуулсан юм гинлээ гэж аав минь ярьдагсан. Тэмээ унаж хөдөлсөн чоныг үдсэн хүний яриа ийм юм. Чон гэж эртээ хиймөртойдоо л амьд явдаг амьтан юм. Малын ихэмж гомб цэрэнгийн балдан ийн хүү хуучлав. 7. Эртүр цагт нэгэн баян ноён айлд өнчин охин зарагдаж голдуу хонь хариулж явдаг байж гинэ. Тэр охин өсөж хүүхний зэрэгт хүрсэн боловч бас л айхыг ч хоёр түүнээс хагасч чадсангүй зовж илсээр явжээ. Тэр хүүхэн жирэмсэн болоод бүрч их гунхарч явсаар зуны ихэнх сард хээр хонь хариулж явахдаа аргагүй төрөөд эзэн айлд хүүхдээ авчирхаа сайж тэнд нь борогт хучаад хаях хэрэг болжээ. Ингээд л ихэн маргааш өглөө эрт хүүхд дээрээ иртэл хүүхд наалга гин. Ямар нэг амтан асрамжлан аваад явсан янзтай үхэж өргөцсөн юм уу гэтэл юр цус нүж гарсан ямар нэгэн сэжгэлмээр муу тэмдэг байсангүй. Тэр хүүхэн гайхаж "Ямада хүүхэд минь нэг амьдрах замаа олж тэ" гэж бодоод өнгөрчээ. Энэ завсар тэр хүүхэн нэг ядуу гөрөөчөнтэй айл гэр болж нөгөө баян айлын мэдлээс мултарч гин. 3 жил босны дараа тэр хүүхэн мөнөх урд хонь хариулж явсан модтой уулын зүү билээр гарч иртэл нэг довын өвөрт хүрийн ягаан болжгсан сэгсгэрхүү унтаж байхыг моринд хараад үргэсгийн зогт тусав гин. Үүнийг хүүхэн хараад гинэт санаанд нь орж ажиглаваас өөртөө тунчиг адилхан хүү байсанд даруй баярлаж хүүгээ барин аван сэрээжээ. Тэгтэл хүү нөгөө довыг заан тэр зүг рүү тэмүүлээд байв гин. Тэнд нь чоны нэг том нүхнээс өөр юм байсангүй. Хүүг авчирсан тэр оройноос эхлэн нэг чон их үлдэг болжээ. Хүүч хүний хэлийг багсаг мэддэг болсон гин. Нэг орой чон уйлахад "Чон юу гэж үлж байна?" гэж эцэг их хоёроо асуухад хүү "Шаалай хүү, шаарайд сарсан мөмө хөх гэж байна" гэж хэлжээ. Үүнээс хойш ядуу их хүүгээ "Шаалай бүүвэ, шаашил дан бүүвэ" гэж бүүвэлдэг болсон гин. Энэ чоны хүү шаалуу бол энэтхэгээс гаралтай арж бурж хааны модон хүний өгүүлсэн үлгэрт гардаг 500 худалдаачин нарыг үерээс аварсан
шаалуу хүүгийн үлгэртэй холбоотой юм. Энэ үеэс эхэлж чон хонийг бариад гүзэг хагалдаггүй, бүтэн орхих буюу хэргэлдэг юм гинүлээ. Тэр чон анх хүүг олоод хоныг үзээнд хийж нүхэндээ авчираад 3 нас хүргэсэн гэдэг. Нял хантан бүрд араатан хүртэл өрөвдөх нинжин сэтгэлтэй байдаг гэлээ гэсэн домог энэ юм. YouTube дээр Туулаа нэвртэй подкаст. Чомны тухай хууч арайгаар үргэлжилсээр байна. Зүгээр сухаар зүлгэж суй. Сэтгэлээ үлдээж лайк товчоо дараарай. Тэгвэл чон нэвртэй баярлах юм. Нэм. Түшэт хаан аймгийн Говь Мэргэн вангийн хушуу. Хуйлж сандаг барс жилийн хаврын нэгэн өрхөн өдөр ногоо их гарч байгаа цагаар нутгийн таньдаг гэлэн гомбинд очжээ. Тэдний дорход ловон цэдэн тэргүүтэй хэсэг лам нар ном унших бололтой. Хингэрэг цан хонх дамар бэлтгээд нилээд хідэн балин хийж хар улаанаар будаа тулганы хон тавьжээ. Хуйлж сандаг гэлэн гомбтой хизээний танил учраас хоорондоо ёж үгээр тоглож нааддаг байж. Тэгээд гэрийн эзэн гомбоос танах энэ лам нараар ямар тухай юу хийх ном айлтуулах гэж байна да гэж асууж. Тэгэхт нь манай үгээр ойрын үед чон даанч хитрхи ширүүсэж аргамжсан ботго чөдөрлөж тавьсан мордыг үлдээлгүй иддэг боллоо. Ловон багшаас асуусанд гүрэм хурвал гэсэн юм. Багшийн хэсэг шав нартаа навчраад уг гүрмийг уншуулах гэж байна гэж. Сандаг танаахч баян айл тулдаа тисэх байгаа та. Үлсэн чононд малаа идүүлж хохирох, олон ховдог лам нарыг хахир хатуу хавраар хооллох гэж 2 хохирох, өргөл барьц өгч 3 хохирох. Ийм сүрхий гай тохиолдсон хэрэг үү? Чон ширүүслээ гээд гүрэм хийдэг байжээ гэж ёжлон инээж гүрмээс олон хувь давуу нэг л арга байна гэжээ. Гомб сандаг минь тэр чин ямар арга хэлж альдаа гэхэд сандаг. Гомбгой та эндхийн залуучуудыг хүм бүр нэг бэлтрэг барь гэж хэлвэл тэд барьчаад онда. Барьсан бэлтрэгийн сүүлний угаас ууцыг дагуулan мах арс хоёрын завсраар үзүүрлэж бэлтгэсэн хавтгай хулс шааж үзүүрийг нь гавлын ясны ардан тулгаж өмнө зүг чиглүүлэн тавьбал чон тун цөөн үлдэнтэй гэж. Гэлэн гомб дүү уургач дамданд хэлж улмаар 13 залуутай ярилцсан 5 хоногийн дотор 17 бэлтрэг бариулж хуйлж сандгийн зөвлснөр нуруунд нь хулс шааж цөмийг өмнө зүг чиглүүлэн тавьснаас хойш чон мэдэгдэм зөөрчээ. Үүний учрыг сүүлд нь хуйлж сандгаас лавлан асуусанд тэдгээр хулс шаалтай бэлтргүүд анх хандуулан тавьсан зүгтээ огт хазаалтгүй цангаж өгтлээ гүйж алс хол очдөг юм. Бэлтрэг тус бүрийн эцэг их нь алс газар бараад нь дагалдаад явчихдаг юм гэж. Тэр өвөл өмнө зүгт аянд явсан хүмүүсээс хэл ирэв. Өвөр Монголын дархан байсан хушуунд нуруундаа хулс шаалттай өгсөн бэлтрэг 2-3 хүнд үзэгдэж магадлагдсан. Тэр нутагт чон урд үзэгдээгүй ширүүн болжээ гэж. Дархан байсан хушууны Мэргэн ванчиг дорж гэдэг түшмэл Говь Мэргэн вангийн хушуунаас зориуд зохион байгуулан ирүүлсэн чоны бэлтрэгийн тухай Манж эзэн хаанд өргөх айлтгал заргын бичиг зохиож хушуу ноёндоо уламжилж байсан юм гэдэг. 9. Зарим эрдэмтэд гаагүй нарын дээдс нь хүн нүгийн зээгээс гаралтай гин. Хүн нүгийн шаниуй маш гойлог 2 охинтой юмсанжээ. Улсын иргэд тэднийг нь тэнгэрийн охид гэцгэн. Би хөөхөн охиноо хадамд яаж өгөв тэнгэрт өргөө гэж шаниу хэлж гин. Хүн нүнээр зэлүүд газар өндөр асар татаж босгоод түүнийхээ дээр тагт байгуулан 2 охиноо дотор нь оруулаад тэнгэр минь өөрөө аваарай
хэмээн залбир мөргөөд буцаж гин. 3 жил өнгөрөв. Их нь охиноо санаад очиж авъя гэв. Шань юу? Цаг нь болоогүй байна гэд үл зөвшөөрөв. Дахиад 1 жил өнгөрөв. Нэгэн хөгшин чон ирээд өдөр шөнөгүй харуулдаж байдаг болжээ. Ölжээ. Ölсөн арал байж. Асрын ёроолд нүх ухаа тэндээсээ юр гарахаа болжээ. Дүүн ихчтэй. Аав минь бид хоёрыг тэнгэрд өргөх гэж энд орхисон. Одоо энэ чон эндээс салхаа байлаа. Энэ лав тэнгэрийн тэмдэг үз. Тэнгэр түүнийг илгээсэн байлгүй. Доошоо бууж түүнд очтугай. Гэхэд игч нь ихэд имээгээд. Эн чин аратан шүү дээ. Эцэг инхээ нэрийг битгий бузартуулдугай гэв. Дүүн ихчийнхээ үгэнд орлгүй доошоо бууж чонтой нөхцөж гин. Удалгүй хүүтэй болж гин. Тэдний удам өсөж үрдсээр улс болжээ. Тэрхүү улсын иргэд чон уйлах лугаа адил уянгалсан уртуу дуулах дуртай болсон гин. Эрдэмтэн Сүхбаатарын хэлснээр энэхүү домгийн гол агуулга нь хүн нүгийн шүтэн чонтой холбоотой биз. Тэр жил Архангай аймгийн Баян уул сумын Баян цагааны амнаас олдсон чонын дүрстэй гэрэлт хөшөө түүнийг гэрчж байж магадгүй. Арав. Тэмээн жинчид нижгээхэн битүү цастай өргөн тал дундуур өвлийн жавар хайрсан нэгэн орой зам даган цовж явна. Гэтэл замын хажуухан талд 2 хар юм харагдсанаа нэгэн чон цааш явж нэгэн хар юм үлдсэн харагджээ. Манай эцгийн аваг ах чойжин сонирч сэтгэлд хөдлөгдөн очиж үзвээс чононд гидсээ хаглуулсан хармил насны бадарчин ир амьд сэрүүн хөвтж байна гин. Тэрбээр та сайн явж байна уу? Би сүйдсэн хүн боллоо. Та надаа сайх явдалгүй. Бууж ирээд миний үүргийг дэргэд тавиа заатал дотроос нь танд юм авч өгье гэж гин. Чойжин бадарчныг ихэд өрөвдөн халирсан боловч тэмээнээс үсрэн бууж өөргөвчийг нь дэрэгдэн тавиа задалсанд жижигхэн даван удтай хар төгрөг нилээд тоотойг гаргуулж чи наадгаа аваад яв. Очсон хотынхон сүм хийдэд миний өгсний төлөө буйныг үлдвэж надад туусыг хүргээрэй. Би өнөөс шөнөөс хэтрэхгүй өөхөх хүн юм. Энэ хүн барьж сурсан чон нэг дайрч хойд хормоо авч хаяад дахиж дайрахта урд хормоо авч хаяад дахин дайраад гизхүүлчихлээ гэж яриад чи түрэгхэн явж хөсгөө гүцхээ бод чон намайг идэхээр ойрхон байхгүй гэжээ. Чойжин жим буулгах хоттой ирээд бадарчны загсан ёсоор буйны номыг нь хуруулж төгрөг мөнгийг нь өгчхөөд өөрөөсөө үн үртэг өгч нэгэн урц гэлэм хийлгэжээ. Сэлэм нь 2 талдаа маш хурц иртэй, бат бих бариултай, хуйтай, чонтой тэмцэхэд найдвартай багаж болсон байв. Буцах замдаа хүн барьсан чонын ойролцоо бууж хонголохыг нөхдөөсөө гуйсанд нүхт нь үл зөвшөөрч чамааг чононд бариулсан гэж орон гэр авгаа хөөхдөд чинь яаж хэлэх вүлээ? Олон бадарчин барьж сурсан чон чамааг заавал барина. Чамааг тэр чон руу явуулахгүй гэлцээд чоны нутаг хөрөлгүй буудаллав. Тэгэхээр чойжин нэгэн чийдсэн хүн нөхдийнхөө үгэнд орлгүй ганцаар явсаар нар шинхийн өмнө чонын байсан газарт ирсэнд чон харагдахгүй мөнөөх бадарчны зөвхөн толгой хэсэг нь хэвтэн гин. Чон хүнээр хоолдог газартаа ирнэ биз гэж бодоод тэмээгээ баттай сайн хүлж орхиод хэд сайн чанга хашгирсанд тэрүүхэн өмнөөс чон босож сунааснаа ирж яваа харагджээ. Чойжин сэлмээ сугалж бариад бүсээ чангалж малгаагаа бүчлээд тэмцэлтэхэд бэлэн зогсож байтал чон биеийг нь тойрч ойрцоор мираж харайж байснаа гинэт гялс хийх шиг болов. Чухам хаагуур яаж дайрсныг харж амтсангүй. Тааж багцаалаад сэлмээрээ ширвсэн боловч чоны бид сэв оруулж чадсангүйд харин чойжингийн ар хормойг чон аваад явчихсан байжээ. Дахиад дайрахт нь маш сайн харж ширвэхээр бэлтгээ зогсож байтал
цахилгаан мэт гялсхийн дайрсанд бас ширвээд сэв хүргэж чадалгүй хоцроод өөрийгөө хартал чон урд хормойг нь аваад явсан байна гин. Чойжин дийлэхгүй баригдах нь гэж маш ихээр айж чухам яах вэ гэдэг бодолд автсны эцэст ширвэх аргаа өөрчилж олих арга хэрэглэе гэж бодлоо. Энэхүү бодлоороо дахин дайрахт нь олсон чинь өрөөсөн хөлийг нь санжуулжээ. Тэгэхлээр нь хойноос нь үсрэн гүйцэж цавчаад түүний идэж болсон олон бадарчны өшөөг авч өдрийн бодол шөнийн зүуд болж авсан хүслээ биелүүлж маргааш нь хөсөгт өгөө нийлсэн юм гэдэг. Та YouTube дээр Тулаа нэвртэй подкастыг үзэж бас сонслоо. Намайг дэмжиж сэтгэлдээ үлдээж лайк тавьчаа дараарай. Энэ нь танаас надад ирж буй хамгийн том дэмжлэг юм. Мөн Facebook дээр Тулаа нэвртэй гэсэн хуудас бий. Ороод нэг сонирхоорой. Танд эрүүл энх хамгийн сайн сайхан бүхнийг хүсье.